Далан буудлын улсраас Чингэлтэн эцсийн буудал хүртэл 3.3 км автсан мөн ашиглалтанд ороод 30-40 жил болж байгаа. Гэвч энэ хугацаанд их засварт ороагүйгээс автозамын зорчих хэсэг нь бүтцийн эвдрэлд олж замын тэгш байдал алдагдаж ашиглалтын шаардлага хангахгүй болсон. Тиймээс энэ хэсэг газарт автозамын өргөтгөлийн ажил хийдэж байгаа юм. Одоогийн байдлаар 1.8 км-т суур болон өнгө хучилт хийж гэрэлтүүлэг бүрэн тавигдаж явган зам болон борооны үс зайлуулах шугамын ажил хийдэж байна. За манай экспресс сан компани 3.3 км-ийн Чингэлтэн төргө 18-17 хооронд байрших зам барилгын ажлыг хийж гүйцэтгэж байгаа. Энэ зам маань үндсэн зорчигсон 8.7 хоёр талтай яван замтай, борооны үс зайлах шугамтай, гэрэлтүүлэгтэй ийм байр зам барилгын ажил байгаа. А энэ манай ажил маань одоо 60% явж байна. 60% байгаа. Тэгээ одоо хийж гүйцэтгээд агарын сар 2016 оны 6 сарын 10 донд хүлээлж өг төлөвлөгөөтэй. Өргөтгөл шинжилтийн ажлын хүрээнд зорчих хэсгийг 8.6 м өргөн болгож хоёр талдаа 1.5 м өргөн явган хүний замтай, нэг талдаа гэрэлтүүлэгтэй борооны үс зайлуулах шугамтай болгоно. Гэтэл өргөтгөл хийдэж байгаа газруудад нүүлгэн шилжүүлэх шаардлагатай байгаа алууд одоо болтол нөгөөгүй байна. Далан буудлын улсраас Чингэлтэн эцсийн буудлыг хүртэлх автозамын өргөтгөлийн ажилтай холбоотой 47 айлыг нүүлгэн шилжүүлэхээр осноос 26 айлыг нь өнгөрсөн жил нүүлгэн шилжүүлжээ. Тэгээ энэ жилийн хувьд бол 18-1 талбар байгаа. Энэ 18-1 талбарынхаа үнэлгээний компанитай газар үнэлүүлэх асуудлынх нь материалуудыг манайх өргөчөөд байж байна. Энэ айлууд нь одоо нөхөө олгоргийн догтож харилцсан тохиролцсны үндсэндээр газар шилжүүлэх ажлуудыг өргөжлүүлж хийгээд тэгээ энэ замын ажлыг саадгүй дуусгах ажлыг хийгээд явж байна. Чингэлтэн дүүргийн өмч газрын арилжааны газраас нүүлгэн шилжүүлэх шаардлагатай байгаа эдгээр айлуудад үнэлгээ хийх нөхөн олгор олох шаардлагатай байгаа талаар нийслэлийн засаг дарганы тамгийн газар мэдгдсэн. Гэвч одоо болтол уг асуудлыг шийдвэрлэх санхүүжилт орж ирээгүй байгаа учраас замын өргөтгөлийн ажил энэ хугацаанд ашиглалтанд орох боломжгүй болжээ.